Hi guys. Өнжуган. За, тэгээд бит хоёр сая хичээлээсээ тарж хурж ирээд, бит хоёр чигтээ би л ганцаар ирсэн байл. Тэгээд хичээлээсээ тарж хурж ирээд гэртээ ингээд ирсэн байгаа хгүй юу. Тэгээд хичээл ингээ амрах чинь маргааш сүүлийн өдөр, 5 дахь манах шинэ жилдээ. Тэгээд өнөөдөр манай гурав ирсэн байна. Тэгээд манай гурав Солонгосоос болоод Монголиогоос юу авчирсныг харуулцгаая. Харцгаая. Тэгэхээр эхний чим, эхний чийстэй ер нь ингээд за ер нь ингээд юм чимдаантай, тэгээд энэ чимдаан за юу, ингээд нэг хал, нэг юм чимдаан, за энэ түнх, за энд нэг тортой юм, дахиад энд нэг чимдаан гээд ер нь бол нэг иймэрхүү юм харуулах юм харуулах юм. Тэгээ би сайхан одоо гоё үүж тавьж агаад та бүхэндээ гоё нэг нэгээр ингэж үзүүлэх болоо. Okay. За, би ширийн хоёр сууцаа, би ингэ нэг нэг гаргаж авлаа зөө. Үгсэ бууч доо. Амархлаа юм бэ. За, шинэ чимдаан авсан юм байна. Шинэ чимдаан дах юмнуудыг та бүхэндээ зориулж харуулахаар би шийдлээ. За, тэгэхээр энийг зарим нэг одоо юмнууд нь болохоор ингээд мөрөний нэг юмнууд бол яа вэ? За, тэгэхээр юуны түрүү хамгийн эхлүүлж шоколад байна. Шоколад хүн төх юм шиг байна. Тийм олон ширхтэг бол илүү авах нь ойлгомжтой биш. Тэгээд та гоё гарч ирлээ. За, тэнгуүдээ за эдгээр энэ эдгээр бол биш, энэ энэ одоо юу ч чухал биш. За, тэнгуүдээ би ээжид ингээд Солонгос буун гэхээр нөгөө makeup юмнууд гэсэн байхгүй юу? Нөгөө миний их дууссан, ихэнх одоо нөгөө курс мөс мэдэр нөгөө нуруу будар эдгээр дуустын би тийг загсан чинь ингээд гэсэн байна. За, энэ контент юм шиг байна. Энэ оруулах мөт байна. Тэгээ миний гол чухал зүйл. Аж би танд гоё юу задлах. Гоё юм бэ? Энэ юм гоё өнгөтэй юм. Цагаан, цагаан бол биш гайс заяа. Саарл дуу. Silver өнгөтэй юм уу? I guess. Би гинэ. За. Надад цэцэг таалагдаж байна. Ээж, энэ ягаан энэ уруулын будаг, уруулын будаг юм уу, ээж? Аа, за. Гүй, би зүгээр энийг юу тавихаар л аа. Аа, за за, задлаад хараад. Миний авчаар явж. Нэг миний авчаар явж. Би тийм нэг за тэр чинь. Одоо ямар савыг. Хэлсэж. За. Аа, энэ аа. Ямар хөөрхөн юм бэ? Энэ хардаа, guys. Аа. Энэ хөөрхөн юм байна. Уруулан бодог шүмэглэж тал руу гинэ. Харж байна, guys. Гэтэ энэ хөөрхөн хөөрхөн гүзээлсэн. Би дуртай юмсан. Гэтэ би банан төлөө дуртай. Хадиж. За, тэнгууд одоо энийг задлж үзье. Ашгүй дээ, ингэж нэг юм контр тал. Баярлалаа, ээж. Яг үгүй гоё гарч байгаа. За, ингээ миний makeup юм дууслаа. За, шүдний ов байна. Шүдний овтууд яах вэ? За, гоймон байна. Гоймон байна. Бас гоймон. За, мөрөний тоглоом байна. Strawberry ташиг шууд хүнцэр байна. Ямар их юм бэ? Вау, суу гайхалтай. Хүй. Чи ямар хөрөх хөхтэй. Байна, мөрөний ов байна. This is the best. За, одоо энийг чанж идэж байна. Энэ гоё. Круассан. Маш их круассан юм болов уу? Маш их круассан гэж guys. Энэ бас их гоё харагдаж. Ормын. За, энэ мөрний юм байна. Мөрний. За, энэ юм. Бас гоё. Гоё уу? Манай ашигтай багтаар. Манай гэр бүл уламжлалт байна. Солонгосын албарт. Энэ юу юм? Тэр чухал юм уу? За за. Тоглож юу юм шүү. Цог юм, за за. Сүүлдээ cereal юм guys, энэ бүр бүх cereal залсан байсан байна. Аа, өөрөө зал. Оо за. Ямар хөргөн юм нийтээ тоглоом авчиж байгаа юм уу? Энэ бас йогурт байна. Энэ Индонез гартай. Энэ бас йогурт байна. Мэрэгний юмнууд. Энэ хөрхөн бас юм байна. За, тэгэхээр гомон guys. Эдгээр ингээд таны нэг жижигэн жижигэн дүрнүүр нүдэлээд байгаа нэг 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 Индонез гомон. Тэгээ сая нэг багтсан нэг гэсэн гэж байгаа. Тэр бол солонгос гомон. Индонез. Индонез chips байна. За, ингээд mukbang go go guys. Индонез snack go go. Yes. Төгсөрийг ирэхээр хийн заяа. Төгсөр одох нэрэг байна. Бараг нүуний шинэ жилтэй учраас төгсөр бүзэг бүзэг байгаа. Тэгээд наа чинь бүзэндээ битээ юм зав завгүй байгаа. За, энэ амар гэж чинь сонирхолтой бөгөөд мэдгүй. Амсаж үзэл мэдэн дээ. Чихэр үгүй ээж гэдэг юм уу? За, цөгийг ирэхээр заах тэгэхээр гоё юм байгаа гэж ойлголоо шүү. Бас гоё юм. А, энэ нөгөө юу вэ? Индонез чихэр. Индонез цэцүүнүр. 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 Бас айц. Таны зайц. Манго. Манго. Энэ цэцүүнүрүүдийг шийгээд энэ дахиад нэг юм хуш байна. Тэгээд энэ молоко байна. Ер нь бол бүгд Индонезийн гомил ганцаархнах солонгос юм байна шүү дээ. За, тэгээд энэ нэг онгоцны юм. За за, ингээ ихний чимдаа дууслаа. Энэ чимдаа done. Одоо энэ нэг торон доторх юмнуудыг харуулъя. Энэ амар том том юмнууд байна. За, эхнийх нь болохоор энэ үү ээж? Аа, энэ Солонгос. тэгэнгүүтээ энэ ингээд энэ хайрц тус бүртээ ийм ийм юм байгаа юм байна. Энэ мэддэг юм. Солонгос шгшүүр яас. Сайн нэг үзэлцэнтэйг харуулсан ч тэрнтэй адилхан юм байна. За, миний ээжийн уламжлалт кофе Starbucks байна. Дандаа хар төрлөх байх шиг байна. Ганц эспрессо юм. За, тэр бас американо. Дөрөв дээрх шиг. За, дараачих нь юу вэ? Витамин. Витамин. За, задлсан юм уу юм жоохон хаалж. Blueberry гинэ. Хатаасан blueberry юм бэ? Dry биш. Dry. Dry. За, тэгээд almond. Of course almond. Энэ муу хоос юм шиг байна. За, энэ йогурт байна. Яа, энэ амар заваад байна. Энэ мэрэгний хаш байна. За, энэ strawberry jam гинэ. За, энэ jam jam. Энэ юу юм бэ? Тав юм уу? Халаа. А, хайрлын тав гинэ guys. Хайруулын тав гэж guys. Ямар гоц энэ тэгээ зуршиг зэгэр хүмүүс зүгээр дүгэн дээрээ зэгэр байгаа юм уу? За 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 за. Аа! Энэ яг юу вэ? Ямар гоё. Guys, энэ хадаа big pepper. Энэ яг дотроо бүр том болов вэ? Эсвэл буцаад жижигэн жижиг юм болов? Уншаач. 37-ыг 12-ийг хэмжээтэй юм уу? За за. Аа, дотроо тэгснэ ингээд ийм жижигэн pepper ингээд энэ бол байгаа юм байна. Яа, яа, за, сургууль сургууль руу гарч нэг одоо ингээд хамарчлаа л да. За. За, тийм хайрлаг тавны зовлон. Аа, тийм нэг яг зүгээр саний зурагт зураг ёо. Зураг шиг юм байна. Одоо би та нарт юу харуулъя заяа. Дараагийн тэмдэг, дараагийн тэмдэг нэг тэл одоо нэг хэдэн хувцснаар тийг одоо би та нарт харуулъя заяа. Наадлаа оруулж. Цал гонхолтой. Идрүү. За. Идэр юм байна. За, тэгэхээр энэ бол мэрэгэн тавсан. Өө, sorry guys. За, энэ бол мэрэгэн тавсан подолк байна. За, энэ торыг чахуу. За, энэ төгсөрөх те. Аав хам. Аав давсан Converse. Төгсөр бас адилхан Converse авсан шүү дээ. Энэ мэдгүй нэг юм л бол. Энэ аа бас адилхан дотор нь юм юм байна. Идэр яг юу юм ийм? Жижигхэн цүнх. Энэ нэг ногоон юм юм шүү л биш үү? Энэ оосор байна. Цүнх мөнхлүүний оосор тэр байна. Энэ юу вэ? Энэ хоронцнор байна. Миний пенал. Хөөхөн жижигхэн пенал гэдэг. Тэг хинцана хинцана. Хөөхөн. Юус хар пенал гэсэн баггүй хар пенал. Энэ болохоор юм гівүүр байна. За, энэ миний нэтнес бидэг. За, энэ аавын пүүз. Аавын нөгөөх пүүз нь. Тэгвэл энэ төсөрийн пүүз. Энэ төсөрийн пүүз. За, энэ хоёр болохоор миний юу Converse хар подолог. Okay. Гос юм уу эсвэл зүгээр дангаа царай юм хоёр. Дан дан. Дан дангараа гинэ. Харж байна уу? Юу гэж Converse All Star нэмхэн гүди байна. Наа энэ зургийг надад байж үзсэн. Бичсэн. Ямар гоё юм бэ? Хон гоё үнэтэй би бас. Надад нөгөөдөг чинь надад нэг Нью Йорк энэ энэ амар гоё юмуд. Би бүр энийг зургийг харчаал оо вау гэж бодсон. Бас like надад ийм нэг цагаан өмдөд байхгүй. Гэтэ тэр нэг нэг юм хөөстэй. Тэгээд ийм болохоор юм. Одоо өөрөө төлөв харуулъя. Яа яагаад энэ? Одоо Converse гой харуулахгүй гэхдээ яг гинцэн гинцэн. Яа. Гоё нөө байж одоо би өөрөө хэлнэ. Хүүдийн бас их гоё хүүд юм байна. Солт нь гоё солттайгааз. За ийм байна. Надад бол хамгийн сонирхолтой санагдаж байгаа тэр зайц нүзээ. Тэгэд энэ чипс. Тэгэд ээж тэрний жижиг уудтай нуугаад байгаа болохоор тэр их сонирхолтой. Нуух. Ээж өөр төсөөрэй задал. За за. Төөгийн хэрэг Зөндөх юм цог. авчирчаа төсөөр хардсан ирээсэ. За. Тэгээ мукбангийн бичлэг орно. Энэ бол unboxing бичлэг. Тэс тэгээ төсөөрийг өрөнгөд мукбанг гэсэн. За төсөөрийг ирэх хүртэл түр баяртай. Я би өстэй энийг анх хараад нэг тийм амар аяг маяг юм бахта гэж бодсон. Гэтэ яг үндэ яг юм тийм шагшуурга яг юм шиг. Тэгэд одоо энэ ванилагийн гэдэг энэ төрлийн задлаад үзье. Аа ч их тийм ингээд оох модтой. Яг түр шууд ванила төрчих. Энэ амар гоё юм байна. Энэ амар гоё. Би угаасаа ванилад амар их дуртай. Одоо нэг жоохон bias гэж магадгүй. Энэ бол яг хамгийн гоё. За тэгээд бичлэг дараг лайк болоо subscribe дараарай. Баяртай. Шинэ жилийн мэнд. Hi you guys. За энэ хүү төгсөөр сая ирлээ. Тэгээд энэ бол одоо мукбанг тэр одоо амсалт амталт хийх гэж байна. За тэгээд хэлцгээе. Тэр сая сэний авчирсан нөгөө нэг солонгос гомн байсан шүү дээ. Тэр тэрийг нэг хийгээд ингээд одоо нийтгч нийтж юм. Тэгээ гоё. Энэ зайц зайц мэйцтэй нөгөө солонгосын тэр яг мукбанг бичлэг биш ингэ зайц мэйцтэй тэгээд ирлээ. За за зайцнаас эхлэе. Зайц иднэ гэж. Энэ дөрвөн төрлийн зайц бүгдээрээ баалыгаас авсан. Тийм. Тийм. За ингээд эхлээ за одоо шууд зэрэг зэрэг задлаа явчих. Миний зайц нь ихтэй нэг spicy Korean sausage гэдэг энд нэг юм юм байна. Сэрээр эзэн. Yes sir. За минийх халуунуудаа сайн завж байгаа л цэцлээ. Наа энэ тэр энэ зайц дээр зуршиг юм дотор нэг юм та байна. Нөгөө нэг хэдтэй нэг зайцууд байдаг шүү дээ. Яг тэрэн шиг юм байна. Би таних сонссон. Энэ дотор юм тань биш. Та. Тийм ээ яг нөгөө хиттэй нэг гудамжаа заадаг тэр зайцсан юм шиг надад чи байд. Энэ хамаагүй дээр амтаа байна. Энэ. Тэр тэр алуу нэг гоё байна. Энэ гэсэн амт цогцолгүй маа. Яг хэдтэй байж. Одоо 1-10% дүнлээ үл. Энэ бол 8, энэ 7. Юм чи. Яг энэ ялгаа. За одоо энийг амсч. Одоо чи энийг задал. Би энийг задал. Би нэг Наа чи зайц зайцсан бөмбөлөг авсан. Бөмбөлгөөр юм байна тий. Энэ амар гоё амтсан байна. Маа энэ. Оо. Энэ яг юу шиг амтсан байна. Хүрийн мах шиг гэж. Тийм амтсан байна. Энэ бодвол энэ зайдтай яг адилхан байна. Энэ зүгээр яг халуун ногдоод энэ энэ тийм байна. Нэг тэмсгэл амтдаг. Энэ дөрөвс яг энэ хамгийн гоё амттай. Тэгээ хоёрт нь энэ, гуравт нь энэ, дөрөвт нь. Миний хувьд. За гомгой идчихээ дөрвөлжлүүлэх үү? Тийм. За. Гоё гоё зан. Одоо зүгээр snack руу гэж. За тийм. Солонгосын гүзэлгэн юм биш үү? Тийм гоё. Амар гоё амттай за guys. Би сая идэлтэй тэгэхээр нэг хавсаад. Үнэхээр гоё амттай. Амар гоё шүүслэг. Энэ нэг амар сэлэг үзэлсэн үзээд шүү дээ. Тийм биш заяа. Юу нь чихэрлэг дуу. Тийм нэг тийм амар. Ер нь л амар гоё үзэлсэн. За бүр амар гоё. Ер нь бол айгу хор төрлийн үзэлцэг. Нэгээс 10 орд үлээгээл 10. Тийм гоё үзэлцэг. Гараач жилээ. За одоо миний сонирхолтой юм. Сас маацаатай гэсэн дээр би маацаа амар гоё. Мэдсэн. Косон. Жижиг юм би. Ингэж тийм. Ингэ нэг бохор мөтөд тэр ингэ. Энэ арай маш шиг шүү. Бач биш үү? Биш маш амттай байна. Sweet pandan sirikaya. Энэ Индонез өөр нэг юу авах шүү дээ. Бач. Мач биш юм шүү. Мача гэж утсан юм уу? Харин тэгээ ногоон болох юм. За ер нь дайггүй амттай юм уу? Ногоон ба. Индонез нөгөө аюу олон жил Голландын колони байсан юм билээ. Тийм круассан тийм боомнод одоо пюре тийм аюу хийддэг. Юм. Франц. Тийм. Одоо энэ болоо. Энэ идэх юм биш. Тоглоом. Цоороо тоглоом. На Christmas-ийг тоглоом болж байгаа юм шиг санагдсан. I love coffee. Одоо нөгөөх нь задна. Тэгээд Би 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 би. Цаашаа. Тэ за. энэ өөр ихтэй нэг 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 McDonald's-ийн нэг өдрийн хоол санагдаж байна. Ямар гоё тоглоом. Хот. Манай гурав тэмцэх бас. Ямар гоё тоглоом. Би бүр би бүрийн заснаар бүрийг авах шүү. За. Би бол кофений тим топ фэн болохоор Apple coffee үлээ да. Я би гоё хот дог юм байна. Энэ яг яаж яг ямар хот дог. За гоё гоё үлдээ ингээд түр ингээд доор тавьчих. Тийм ба тийм. За төгөө. Би нэг йогурт. Тэгээд чи амныг жоо цангаад байгаа болоо шүү. Энэ йогуртыг задлаа шүү. Амар. Яг яг йогурт л авдаг. Ямар нэг тийм спешиал зүйл алах юм гэлээ. Яг йогурт л авдаг. Гэтэ нэлээд өтөх юм байна. Йогуртыг бодоход. Ийм йогурт нэлээд шингэн байдаг. Тийм биш. Ямар тийм аргу йогурт бэ? Йогурт нэг тийм гоё ах юм нэг тийм за. Одоо нэг юм. Энэ чипс. Яс. Нэг Индонез чипс. Ямар амтлаг тийм мэдэхгүй. Ямар ч байсан. Хатан ногдол чипс байна. Улаан нэг хахад. Үгүй зөндөө олон төлөөсөн би наадахыг сонгож. Хавцтай юм шүү. Хавч өмсөж чинь. Тий. Ана хавчтай чипсэд амар дуртай. Жохо юу чипс вэ? Нэг тийм гоё бутардаг чипс гэх тийм биш юм байна. Хатуу юм. Хатуу гэсэн. Жохо Яг дэвшгүй. Яг яг жохо тийм яг нүрэг Racing crab чи түрнэдэг ч нөгөө. Crab. Тэр тэр шиг юм байна. Би тэнд амар дуртай. Тэр амар дуртай. Тэ. Гоё юм байна, гоё юм байна. Тэр Pringles мөнгө сүлдээ батгаад хамаагүй гоё юм байна. Амтаараа л. Яг жоо тэгсэн жоо тийм. Нэгээс 10 ар дүнлээ байл юус. Надад бол 10. Гоё. Нэр та нар одоо шүү дээ энийг бараг хараа нилээ яаж байгаа. Энэ бол яг харж байгаа ч пепперэ. Тэгээд шүү дээ. Амар том пепперэ. Үнэхээр амар том. Би сая нэг идэл. Тий. Камасан. Энэ үг нь яг нэг том том пепперэ байх юм байлаа. Яг зүгээр л дотор нь шүү дээ 12 шиг юм жижиг энгийн пепперэ байдаг. Би яг ийм ийм юм амар том юм болж байсан чинь зүгээр 12 шиг жижиг Нэг пепперэ гэдэг. энийг хасаж чинь шүү дээ яг анх нэг амар том юу модон чихрээд байсан. Тэгээд яг тэр дотор нь шүү дээ тийм том модон чихэр байгаа нахтаа гэж бодсон чинь үгүй яг зүгээр дотор нь баахан жижиг жижиг Аа, чихэр. тийм. Тэр чинь юу л байж мэт. Ямарсаас нэг нэг хэтрүүл явж байхдаа яг хараад тэгээд авдээс. Яг тэр шиг юм байл. За. За манго тоо. За дараах нь бол юм заа. Энэ хоёр аа. Энэ хатаас нь dry fruit буюу хатаас нь ирсэн. Тэгээд энэ давсаа нэг үзье. Би бол хатаасаа чивстэй тийм тавтай биш баг гэдэг байдаг. Яг л давсаа үзье. За би нэг амсчих таа. Гайгүй байна. Ингээ хатаасаа ёо чивс чинь нэг тийм зажлантхи ёо энэ ингээд шүүс баг байдгүй тийм байдаг шүү дээ. Энэ бол яг дотор шүүс мүстэй тийм гайгүй байна. Шүүс нэг халуу. Шүүс байхгүй. Тэгэхдээ хатаасаа чивстэй бодвол шүүс байна. Яг үзэм шиг амтдаг. Хатаас үзэм дуртай биш. Тэр энэ Би явах. болохтаас үзмээ яг тийм том фан биш зүгээр яг Okay, so the last one, I guess. Yep. Эний за за за. Тэгээд ер нь last dream байна. These three, the last three items of this. За за задлаа. That's not like it's do. Strawberry chocolate. Энэ зүрх хойш юм байна. Энэ нэг жоох ахтай шүү дээ. Ингээ амантак хийгээ нэг 50 таж байгаа шиг ингээ жүжиглдэг байсан шүү. Ингээ ингэж ингэ. Тэгээ юм яаж тоглосон ч гэсэн яваасаа яг эзний дээр. Манай бол нөхөр бол тямддаггүй. Бодвол өвөөгөөсөө сурсан юм байна зэн чи. Аа би юу? Хин тэгж тоглодог гэсэн. Ми? Тэгвэл өвөөгөөсөө сурсан юм. Мэдгүй. Юм амар сав бүцгэн юм. Ажгаамстай. Энд яг амар гоё. Нөгөө байцаа шашуургаа гэдэг тийм л авдаг. Тэгээ дотроос энэ гүзээс нэг крем тавина. Гоё юм аа. Энэ тэгээд яг энэ жижигхэн сэрэл ах юм. Энэ дотроо. Одоо яг Дараа наах юм бол тийм. тийм. Энэ шүү дээ тэр сүүн ах шиг. шиг байна. Энэ утас сүү. Тэгээд энэ одоо яг ингэ юм. Нацаа сериал шиг сериал. Манай дүү яг гоё тохирсон. За тэгээ хамгийн сүүлийн хэрэг маань яг Индонез хатаасан. Тэр Индонез молко байгаа тэр юм асан. Энэ молко юм. Би нэг шоколад крем жижиг. Шоколад крем юм уу? Хамстай шүү. Коконат. Ер нь бол төөгийн жоор нэг тийм чихрэн дуртай өгдөг биш. Аа. Тийм болохоор ингээд одоо ер нь бол гой монгот бэлэн гой монгот авсан. Тэгээ төөгийн Молко талхаа идэх дуртай болохоор төөгийн. За молко юм. Дараа нь нацаа тас манго. Тэр тас манго. Боа манга крем. Индонез манго манга. Дараа сүүлийн өдөр хатгаад манайх шинэ жилдээ тэгэл амарна. Та зэн. Би одоо хэрэг бол. Амар. Хатас манго шиг л юм. За энэ дундаас хамгийн гоё Энэ их. зайц. Зайц бол гоё юм байна. Тэгээ гой амар гоё. Би угаасаа чадах байдаг дуртай. Бас их гоё юм байна. Тэгээд энэ круассан бас За. байна. Миний топ 3 юм бол энэ байлаа. За бас нэг дайггүй. За Тэгээ бичлэг харцаал лайк болон. Subscribe дараарай. Баярлалаа. Тийм ээ. Хөөе дөө. Өдөрлөө ирсэн шүү дээ.